25 дугаар сууглаас танаа тооны нэвтрүүлэг эхэлж байна. Би яг одоо Хэмэр хотгоны үүдэнд байна. Одоо бүгдээрээ нэгэн эрх мэхэ зорж очноо. Энэ бол БАТСОЛ компани захирал Батсайхан гэдэг нэгэн эрхэн бий. Энэ хүнийг ерөнхийдөө би өөрийнхөө мэдхээр Парисын тэнгэр дэлхийн чөлөөт бөхийн дэлхийн аврал шалруулах тэмцээнд Монголын далбаг мандуулсан Орхон гихтэр гайхалтай мундаг тамирчны бас тамирчин бүхий л чадлаараа бас тусалдаг ийм эрхэн байгаамаа. Тэгээд бүгдээрээ Батсайханыг зорж орцгоё. Тэгээ танахыг зорж ирсэн юм аа. Яг дамдамаа ерөөдөө бол найзар чинь заалгасан юм л да. Тэгээд өнөөдөр би танад ороод онцод хүний нэг нөгөө хувцастай. Үгүй ямар орж байгаа яриад. Гэхдээ ороод явах ороод тоноолохгүй гэвэл эртхэн буцсан дээр явах. Монгол хүмүүстэн дээр яриад дээ. Юу ч гэсэн орж байгаа. За. Миний хөө цаашаа. За, сайхан амарч гинөө. За, сайхан амарч байна. Тэгээ хоног газар байдаг. Сайн байна уу? Тэгээд Канад ороод онцод өнөөдөр. Нэг дүг болохгүй. Бүгд тэгээ яваа. За. Тэхүү. За. Яг танаа найзуудтай ч хөвөлдсөн юм аа. Тий. Тэгээд ерөөхдөө сүүлд бол Орхон дэлхийн арга болсноос хойш таны бас юу гэдэгтэй ямар зорилготой амьддаг. Тэр талаар ерөөхдөө. Манай гэрийг яаж мэдв? Бас найзуудтай ч хөвөлдсөн. За тэр хөвөлд гэснэрийг дорж аавна. Гэ тэгж битгий хэлээрэй гэсэн. За. Дараагийн дугаар Танайд. Ерөөсөө Танайд. За, Батсайхан хаах. За тий. Амбул хэдүүлээ вэ? Амбул тавуулаа. За, гэрээ эзэдтэй танилцъя. Энэ танаа тоногийн танаа цай. За, баярлалаа. Тий. Таны алдар юм блэ? Солонгоо. За. Солонгоо. За, ер нь сая Орхон дэлхийн аварга болоход ланд 200 бэлгэлээ тэр яг эд хөрөнгөний талаас нь ярьж байгаа юм биш. Гэхдээ БАТСОЛ гэдэг компани. Ерөөхдөө бусдтай ингэж амжилттай хуваалцах, бусдыг бас урамшуулах энэ замд хүрэхэд ер нь хаанаас энэ амжилттай эхэлсэн бэ? БАТСОЛ компани. Манайх ч одоо байгуулагдаад 15 жил болж байна. За. Тий. Бүр анх эхлээл хоёулаа энэ компани үе даалгыг нээгээл бараа бүтээгдэхүүнээ солонгосоос карго маягаар бага хэмжээгээр зөөгөөл. Өөртөө үйлдвэрлээл, оройн үйлдвэрлээл, өдөр нь өөртөө тараагаал. Ингээл маш бага ерөөсө жижигхэн ийм ширээний ийм хэмжээнээс л анх эхэлсэн. Яг нөгөө тоног төхөөрөмжийн ч гэсэн бас яг ийм ширээ шиг ийм хэмжээтэй. Ганцхан гэл байцаагаа шараал нөгөө талаас нь аваад гэлгуурууд нь савлаад ингээл байж идэг. Тийм л байсан. Тэгэл энийг ерөөс тэгэл Монгол хүн 15 жилийн өмнө далайн байцаа гэдэг юм баг мэддгүү. Далайн байцаа юм уу? Тий, далайн байцаа байхгүй. Мэддгүү тийм байсан байхгүй. Тэгэл энийг чи идүүлж сурахын тулд тэгэл үндсэндээ нэг багахан хэмжээний ашигныхаа ихэнх хувийн хүмүүст үнэгүй идүүлэх маягаар сургаж байгаа эхлээд. Тэгээ бас 15 жилийн өмнө чинь бас манайх чинь нэг их гадагшаа яваад ингээд ийсэн юм бол харьцангуй бага байлаа шүү дээ. Одоо бол баг айл гэрээс нэг гэр бүлээс солонгос явж үзээгүй, кимчи идэж үзээгүй, далайн байцаа идэж үзээгүй авар болчихлоо шүү дээ. Хүний хэрэгцээ гэдэг чинь бол харьцангуй өчүүхэн шүү дээ, тийм ээ. Нэг их мөнгө хураагаад одоо хүч өргөдөлтөй болоо өчнөө мөнгө хураагаад тэрийг одоо юунд зарж чадахгүй хүч байгаа улсууд байна, тийм үү? Тодорхой хэмжээний ашиг олж хат өөрийнхөө сонирхдаг юмд тэр мөнгөө зарцуулаад ингээ явна гэдэг бол бас нэг хүний нэг бас нэг ад жаргал юм болоо гэж бодоод би ч өөрөө бас бие тамирын дэд сургууль төгссөн хүн л дээ. За. Хосоор багш битэр чинь багш дасгалжуулагч ангид зэрэг төгссөн хоёр багхгүй юу? За. Тий, тэрүүгээр их найз нөхөд байдیں۔ Би өөрөө баг багта 10 жилтэй багта бас барилддаг байсан. Тэгээд яг та нэг тэр үеийн коммунизмын үе чинь аав ээж нэг томилтоор явдаг байлаа шүү дээ. Тэгээ манай аав Арангаа аймгийн дараагаар Арангаа руу яваад тэгэл яг та хүүхд 6 дугаар анги хүүхд аав ээжгээ дагаал Арангаад очиж байгаа юм л та. Түүнээс хотод байсан бол тууштай барилдаа явах боломж байсан. Тий. Тэнд очингуудаа мэрэгчлээ сольсон гэх юм аашаа. Волейбол сагсан бөмбөгийн спорт сонирхоод үндсэндээ Чөлөөт бөхөө баг хайсан гэсэн үг. Тэгэж явж байгаа л нэг Чөлөөт аймгийн аварга болох чинь юуны тэмцээн болох чинь нэг тэмцээн болох гэж хэлэх юм бол зүгээр сагс волейбол тоглож явж байгаа л очоод төрүүлдэгсэн үү 2 дугаар байранд ордогсон 3 дугаар байранд ордогсон ер нь нэг тэгэл нэг амжилтаас буудгүй. Тийм яг нөгөө багын нөгөө сурцаараа тэгэл явсаар гал Чөлөөт бөхтэй бол холбоотой. Энэ Чөлөөт бөхт холбоотой болохын гол үндэс нь бол манай нэг
юу авга ах байдیں۔ Үеэл ах. Одоо ах トゥ угийн хүүхдүүд гэх юм уу та. Одоо та таних болов болов. Канадад дасгалжуулагч хийдэг. Найдангийн ламсрын гээд одоо олон жил болж байна да. Канадын шгшавагийг олимпиад авч орж ирсэн. Одоо бол бас Канадын тамирчдыг ийш тийшээ тэмцээн уралдаанд аваад явж байсан. Сая 15 онд бас Канадын тамирчдыг аваад Лас Вегаст ирэхэд нь битээр бас тэнд уулзаал тэмцээн дээр уулзаал ингээл явж байсан. Манай ах үндсэндээ л намайг чөлөөт өгөхөд дуртай болгосон. Орхоныг би яасан маань 15 онд илүү намайг хосоор компани дээр аваач гэдгийгсэн. Тэгэхээр би бас яахгүй юу? Хүүхдийг урамшуулах гад би авч болноо. Орхоныг улсын аваар төрүүлүүлээд гэтгэхгүй юу? Тэгсэн чинь тэр тухайн үед бол баг улсын аваар болсон юм. Жохон шүүлтийн нэг жохон маргаантай асуудлаас болоод Орхон маань хүрэл медаль авсан. Тэгэл яахтай нөгөө нэг битэрийн хооронд ярьсан байсан яриагаараа нөгөө төрүүлээгүй гэдгээрээ орхицсон. Тэгвэл заавал Орхонд биш гэдэг биш ч гэсэн хүүхдүүддээ би туслаад яваа л байсан. 16 оны 1 сард Красноярскийн олон улсын тэмцээнд манай Орхон маань Караичиг хожлоо. Тийм, Караичиг хожсон. Нөгөө босоод. Тий, 13 жил хожигдаагүй хүнийг Монгол аваа хожсон шүү дээ. Тий, тэгтэн би за Орхон болчихжээ. Улсын аварга энэ Караичиг хожиж гин гэдэг чинь улсын аварга болцсон байна. За би одоо охин авах уу гэд хосуур дээр очлоо. Хосуур Орхоогоос асууя гэдгсэн чинь нутгийн зөвлөнд тусалт дэмжинэ гинэ. Гэт надад хэлдэг байхгүй юу? Тэгэхээр за нутгийн зөвлөнд тусалт дэмжинэ гэж хат би урд дуур нь ороод яах вэ? Гэт орхицсон. Тий. Тэгэл тэр жилдээ Олимпиад 16 онд яваад манай хүн чинь шагналт 5 дугаар ороод ирсэн шүү дээ. Тий. Тэгээд ирээд ирснийхэн дараа бас ингээл янз бүр Олимпиад медаль авахаас ингээл янз бүрийн аюул олон асуудал гараад хүүхдүүдийн сэтгэл зүйн юм уу ямар байсан. Тэгтэн би за би охиноо даавна. Охиноо даавна. Тэр улсын аварга болно гэдэг. Тэгээ 1 сард улсын аварга болсон. 16 онд улсын аварга болоод 17 онд улсын аварга шахуу отгон цэцэгт хожиж явж байгаа сүүлийн 20 секундэд орно алдаад отгон цэцэг ихчтэй хожигдоод мөнгөн медаль аваад монголчуудаас Красноярскийн олон улсын тэмцээнд хошоо төрүүлсэн хүн байхгүй шүү дээ. 2 удаа төрүүлсэн хүн байхгүй. Орхон манд энэ хошоо алтан медаль аваад. Сая Францад улсын дэлхийн аваргаар бол зүгээр саваа явцсан тий. Тэр сайн байсан. Энэ амжилт чинь маш их олон 13-0 маш их олон хүний хүч хөдөлмөр энэ одоо энэ хүүхдийг яавал амжилтанд гарах уу яах вэ хүүгээл энэ чинь маш их олон хүмүүсийн хүч хөдөлмөр байгаа шүү дээ. Энэ хүүхдийн аварга болцсон байна. Яаж алдаа гаргуулахгүй яах вэ гэдэг бид нар чи энэ хүүхдийг баг үндсэндээ хайрцагт оруулсан. Тийм бай. Тий. За архангаа булгуул. Тий булгуул би чи арангаа 10 жил төгссөн. Арангаа 10 жил. Гэртэйгээ танилцуулаач та. За би танилцуулах уу? Манай эхнэр танилцуулах уу? За танилцуулах уу тий. Тийм. За. Булган хайрхан байна. Тий, булгуул. Энэ яг булгуулын яг одоо энэ нэг шар байшин биш үү? Энийний цааталд ногоон байшин байдیں۔ Энд нь 1-р 10 жилгээ байдаг байхгүй юу? Тэрийг төгсчихлээ. Энэ нэг ногоон байшинд манай гэр байдаг гэсэн. Хойтлын цонхоор ингээд булгуул нэвт харагдчихэдэг. Тийм гоё. Дүнхийгээд. Тий, дүнхийгээд харагдчихэдэг. Та энэ Хямар хотгонд хизээ орсон юм? Одоо ороод манайх чинь энэ Хямар хотгоны баг манай анхны худалдаа авах чинь би явах шүү. 3 жил болж байна. Одоо ингээд 3 дахь өвөлдөө үлчих гэж байна. 3 дахь өвөлдөө үлчих чинь. Энэ Хямар хотгоны чинь янз бүрээр ярьдаг шүү дээ тий. Чихэн л одоо бараг л хэдийн ч үнэтэй билээ. Тэгээл тэнд одоо офшорчт нь л ордог баах. Биднээс нэг тийм хандлага баг шуугаа. Бүх хүмүүс лойрчд юм шиг. Бүх хүмүүс лойрчд нэг жип ундаг юм шиг. Замын хөдөлгөөнд орохдоо хүртэл нэг жип ингээ орохлоор лойрч нь чамайг оруулахгүй гэж шахаад байдаг. Гэхдээ одоо яг жишээ яг тань шиг одоо юу гэдэг бор зүрхээр Сталин ширээ шиг байж байгаасаа эхлээл өдөө зэрэгт амжилт хүрсэн зөндөөл түүхэд байгаа шүү дээ. Бид нар хандлага өөрчлөмөр юм шиг. Өөрчлөмөр байгаа. Бас энэ шударгаар явж байгаа бизнесмен зөндөө. Би хүний урманд янз бүрийн тендер авч утсангүй, улс төрд орж утсангүй. Ерөөсөө яг өөрийнхөө бор зүрхээр л энэ компаниг байгуулгаад ингэж явсан. Тэр хэрээрээ би одоо бас үр хүүхдүүдтэйгээ ингээд сайхан амьдарч байна. Тэ? Бас нэг өөр ингэсэн нэг байртай. Манай энэ заг групп ч бас тодорхой хэмжээний үний хувьд худалдаа авахд бас уян хатан ханддаг. Бас бэлэн тоолоод өчгөр хүн одоо зах зээлийн үед ямар байгаа вэ тийм ээ. Тий. Тэгээ эн чинь бас нэг уян хатан ингээд ийм ингийн энэ төлбөрийн чинь тэгээ ингээ гэдэг энэ олон жилийн хугацаанд эн чинь бас юугаараа бас юм байна шүү дээ. Компани хооронд бидний хооронд ярьсан яриагаараа ингээд
энэ орон сууцтай олцоод ингээд хүүхдүүд манд тогтохтой би тэгээд боломжийн амьдарч гэнэ гэдэг утгаараа бас тамирчтай байна гэдгээд дуртай юм ээгээд. Одоо миний ойлгож байгаагаар бол миний хүүгийн будаанд ороод идэх дуртай. Яг үнэ. Далаан байцааг. Та нар маань үйлдвэрлээд байгаа юм байна тийм үү? Яг үнэ. Тэр будаанд ороод идэх юм чинь бас кебаб гэдэг юм чинь бас би монголчуудад таниулаад маш тий анх энэ кебаб гэдэг юм чинь би бас үйлдвэрлээд дэлгүүрүүдээр тэр бас нөгөө бэлэн нөгөө одоо юу гэх юм бэ? Бэлэн бүтээгдэхүүн гэдэг утгаараа бас их хэмжээгээр бас хийж болдгоо муудчдаг. Тийм учраас би одоо өнөөдөр нь үйлдвэр дэлгүүр тавьж маргааш нөнжөгөөд нөгөөдөр нь хурааж аваад ингээд тухайн үед бас нөгөө хүмүүс чинь бас нэг кебаб идэж сураагүй. Тэгээд бас нэг тодорхой хэмжээнд борлогчоод зарим нь буцаж ирэх те. Иймнүүд их байсан л да. Тэр хэмжээг тэгтээ бол аллагдл хүлээж байгаагүй. Тэгэхээр таны юу гэдэг чөлөөтөөр барилдажсэн. Одоо тэр характер, тэр хөдөлмөр таны жишээ бизнес хийж одоо зүгээр их өдий зэрэгтэй амжилт олоход тэр чөлөөтөөр хичээлжсэн яг юу илүү тус болж исэн бэ? Чөлөөтэй холбоол. Гэхдээ эн чинь чөлөөтэй холбоол. Чөлөөт гэдэг чинь үндсэндээ их спорт гэдэг утгаараа хүнээс их маш их төсвөр төвчээ шаардна л да. Тэг адглал жин хасгаас ахуулаад хүн үндсэндээ нэг жингээ хасч чадахгүй нэг хоолоо хасч чадахгүй ингээд шантраад авах юм бол хүн тамирчин болж чадахгүй шүү дээ. Тийм шүү дээ. Тэгэл тэр хэмжээгээр хүн чинь нөгөө жингээ хасгаас ахуулаад төсвөр төвчээр суугаад эхэлт юм байна л да. Тэгэл яалж үзэн, ялагдаж үзэн, бэртэн, гэмтэн те тэр бүгдийг даван туулаад ингээд хүн гарна гэдэг чинь амьдрал дээр бас нэг нухчаанд ингээл за энэ зүгээр нэг жин асах бол юу байсан юм бэ? Жин асахаас илүү одоо энэ бол жин асахаас илүү юу байд юм бэ ч гэдэг ч юм уу те. Тэгээ бэртэж гэмтэх юу бэртэж гэмтэх хэцүү те. Энэ ажил бол юу энэний цаана гарна гэж одоо тамирчин үний одоо би чинь бие тамирын багш гэдэг утгаараа тэр зэргийн төсвөр хатаж суун л та. Тийм баг. За цаашаа явах уу? За тэгээ. За энэ спорт тахим орчин байна уу юу? За энэ хүүхдүүдийн амралтын өрөө л гэсэн үг л дээ. Манай хүүхдүүдийн өрөө. Тэгэл гадна дотны манай найз нөхд хамаатан садны хүүхдүүд ирэхлээр энд тоглоол, энд сакс тоглоол, томчууд нь эндээ теннис тоглоол. Тэгэл үндсэндээ хүүхдийн энэ хан дандаа хүүхдийн үлгэрийн баатрууд байгаа шүү дээ, тий. Энэ одоо ингээд манай охин зориулсан. Энэ ингээд хоёр хүүгүнд зориулсан. Том болохоор нь одоо өөрчлөх хөлгүүдээ зургийг өөрчлөх бах тий одоо. Энд чинь нөгөө шингэн обоо гэдэг утгаараа ингээл юу л бол юугаар нь ингээд зургаар нь өөрчлөөд ингээд янзлж болдог. За танилцъя. Танилцъя. Алдар юм билээ? Болт эрдэнэ. Алтан дээр өгдөг намайг. За хүүхдүүдийн ерөнхийдөө өсөх орчин илүү чухал. Гэхдээ ер нь бол хүмүүжлийн бас ингээ ямар хандлагатай өсөх үү, ямар хүмүүжлэлтэй өсөх үү гэдэг нь бас их чухал шүү дээ. Танд дээр зүгээр ямар шоу байр суурьтай байдаг вэ? Манай хүүхдүүд бол их зөөлөн л дөө. Их зөөлөн одоо яг гэдэг чи би эдэртаа чи нэг хорилж чарлаад ашгараад авах юм байхгүй. Тий, тэгэл яг л нэг аав ээжийнхээ үгээр л харцангуй гайгүй хүмүүжчдэг. Манай тэр том бол их дүүгүү 5 жил битээр дэрхэлж өссөн хоёр хүүхэдтэй. Тэгээд хоёр дүү гарчаад одоо хоёр дүүгээ тэр өөрийнхөө доотхын дүүг тэгжсэн. Эн чи хизээ том болж надтай тоглох юм бэ гэж үлгийтэй багт нэгжсэн. Одоо тэгээ энэ хоёр чинь зодол компьютераараа нэг сүлжээ тоглоод энэ хоёр чинь бол сүйд байгаа шүү дээ одоо. Харин яг л манай хоёр авах шиг байна. Манай хөөж гэсэн одоо энэ нөхөр хизээ том болж надтай тоглох юм бэ. За. Эндээ нэг ингээ хувцсны өрөөтэй. Хувцсны өрөөтэй. Тий, ингээл эндээ нэг хувцсны том өрөөтэй. За. Тий. Доошоос юм дээ. Тий. За дэш явах уу? Эндээ нэг саун юутэй дүүштэй. Тий. Алах бас нэг хөөе саун дүүштэй. За. Сайхан тухтай юм аа тий. Эндээ нэг хоёр гараж байгаа. Манайх чинь 3 машины гаражтай шүү дээ. Доогороос орчтой. Ингээл эндээ машинуудаа тавьчихдаг. Нөө зөө. Тий. Тавьчих. Сайхан тухтай амьдж байна. Хөдөлмөрийн үр шим. Тий. Тэ ерөөсөө л тэр. Өөр илүү дутуу янз бүрийн тийм одоо юу гэдэг чинь одоо тендер авлаач гэдгийг ч юм уу ингээд мөнгө угаадаа тийм бол байхгүй. Гол мөнгөний их усмөр маань банк л гэсэн үг. Банк л бидэрт их тусалж байна. Яг нэг үгээрхэд
зээл өгөөл те. Үйл ажиллагаа явуулах ч бас нэг тодорхой хэмжээний эргэлтийн хөрөнгө гэдэг юм байдаг шүү дээ те. Тий, тэрэн дээр бол баг минийхөө. Тэрэн дээр бол үндсэндээ энэ банкуд л яаж чад хөрөнгө өгч ийн компаниуд өөдөн татчих шүү дээ. Гэхдээ танд банкны зээлийн хүү ерөнхийдөө уяатсан. Ер нь тэгэл жилийн 20 хэдэн хувь гэдэг чинь өндөр шүү дээ. Амар шүү дээ. Тийм үстэй. Тэгээд өөр арга байхгүй бидэрт. Өөр мөнгө их мөнгө олж бараа бүтээгдэхүүнээ татах. Хаанаас татах юм бэ? Тийм шүү дээ. Тийм. За энэ талаас нь эхлэх үү. За энэ манай охины өрөө. За тийм байна. Тийм. Гүнжи өрөө. Охины өрөөч ерөөсөө нэг юм. Гүнжи өрөөч нэг ийм л өнгөтэй байдаг юм да. Тийм. Хөөс чамаа хин гэдэг юм бэ өөш? Миний охин нэрээ хэлээрэй. Амин Эрдэнэ. Тий. Амин Эрдэнэ өрөө. Охтуудын өрөө. Охин сүл төрөхөд ямар мэдрэмж төрдөг юм бэ? Хүн чинь би чи одоо охин мөрөөдөөд одоо охинтой олчихсан гэж бодоод одоо тэгэл тухайн үед бодож ирсэн л та. За 2 хүүтэй. За 3 хүү гарвал нөгөө дарханбэр гэдэг нь болдсон байгаа биз. Одоо ямар ч хамаа тий гэж бодоод охин бол бүр сайн л үз гэж бодож ирсэн. Тэгтэл охин байсан. Одоо эн чинь тэгэл наав ирэх охин шүү дээ одоо. Ямар яг эцэг хүнд хүүтэй болох хүүтэй боллоо штэ би удам залгах. Тэгэн охинтой болохоор ямар мэдрэмж төрөх. Бас хүн чинь бас тэгэл нэг даврын гэдэг штэ тий. За би 2 хүүтэй юм чинь нэг охинтой олчихсан гээл тий. Хүн чинь нэг 2 хүү 2 охинч гэдэг ч юм уу болчихсан гээл мөрөөддөг. Тэгжээд л охинтой олчихлаар хүн шал өөр үт юм бэл. Тэгээд охин хүүхд чинь эрэгтэй хүүхдээс илүү уян тий гомдонтой нандин аава хаана явж гин хурдын эргээд одоо ийм жоохноос овцтаал санаад байна. Би ямар гоё автаа байч гэж яах шиг эмэгтэй хүүхд гэдэг чинь ерөөсөө л тэр нанд. Ийм бэ. Тий. Нэрийн нандин баха. Тий. За. За. Энэ яг манай мастер онцлогны өрөө гэсэн үг. За, энэ дээр хэр хичээлж байна? Та ч одоо би хичээлгүй. Би хичээлэхгүй. Би эндээ суух заавал. Заавал. Тий. Хаяал нэг суун. Тэгэл манай гэр бүлийн үнэл энэ дээр голцоо хичээлнэ. Тэгэхээр одоо тэр алдар спортод хороо мороор очиж та ер нь бэлтгэл хийх үү? Хүүхдүүдтэйгээ очиж хийн л дээ. Гэтэ одоохондоо яг тэдэртэйгээ хийгээд ах зав заа бас хомсол байна. Гадагшаа дутгшаа тэмцээн уралдаанд явхад хүүхдүүдтэйгээ бие халаалт малаалт хийлгэх ч юм уу те. Тэр хэмжээгээр бол бас хүүхдүүдтэйгээ бас барилдаа хийчихнэ. За чамаг ингэдэг юм бэ? Ган Эрдэнэ, болд Эрдэнэ, ган Эрдэнэ, амин Эрдэнэ. Тийм 3 Эрдэнэтэй. Тэгэл байж байна да. За цаашаа явъя. Тий. За энэ манай мастер ариун цэвэр. За энэ дайсны сэргүүдийн өрөө дөө. За яа. Тий. Бас цэвэрхэн байна бас. Тий. Энэ тэгээ заримдаа цэвэрхэн, заримдаа буулгана эдэр чи янз бүр л дээ. Ах トゥ хоёр ингээ дээр доороо унтцгаачдаг. За цаашаа явъя. За дээшээ гарах уу? Дахиад дээшээ байгаа юм уу? Тий, дээр манай зуны юу байгаа? За тэгье. Тий. Террас байгаа. Одоо тэгээд үйлдвэр маань хэр өргөцсөн бэ? Манай үйлдвэр чи одоо яг Солонгост байдаг хэмжээний үйлдвэрээс арай жоохон том гэх юм уу хайшин тий? Бүр тийм болсон. Тий. За энэ дээрээс хөлөцөн гарч болох уу цэвэрхэ. Тий. Энэ дээрээс Улаанбаатар хот маань харагдана да. За. Тий. Тийм байна. Тий, зундаа ингээл бид нар энэ дээр хоол унд хийж идэл ярьж хөөрөөл ингээл байж байгаа. За. Зориулттай. На хэмэр хотгон гоё. Хаашаа бол хаашаа ингээ зам тавигдчихсан. Энэгээр чинь хороол орлоо гэвэл тэгээ явчихна. Баруун талаараа явчихна. Ийшээ бол зүүн талаараа явчихна. Зам харилцаа бол энэ харьцангуй гоё хөгжчихсэн. Гадаа ингээ хүүхдүүд ингээ тоглож байхад бол хаюул байхгүй. Ингээл манай энд ингээл хүүхдүүд ирээд байнгын сакс тоглох хэвээр. Гоё шийдтэй. Ийшээ харна уул ингээл ерөөсө байгаль руугаа л гарччихдаг гэсэн үг. Та хүн гэхдээ та тэр хэлжээс 2 хүүтэй хүн их давруу юм байлээ л дээ. Тэгэл одоо 2 охинтой болно гэл. Та ингээл амжилттай ингээл явж гин. Гэхдээ ер нь таны зүгээр ингээл амьдралд хүрэх би нэг тийм л оргилд хүрэхэд ер нь боддог. Тийм л амар амьдрал гэх юм уу? Та нэг 60-таа юм уу 70-таа ер нь ямар шүү орчин, ямар шүү өвгөн сууж явах гэж юм төсөөлдөг ер нь. Хайцсангуу тиймэрхүү юм боддоггүй шүү. Яг ингээл тэр тэнд одоо тийм хөнгөтэй болчаад тэнд очиад ингэчгээс тэгээд ингээд явчихсан гэдэг юм бол байхгүй. Яг өнөө маргааштай ингээл тодорхой хэмжээний би түрүү хэлсэн шүү дээ. Хүний хэрэгцээ гэдэг чинь бол жоохон
Тэ? Энээс ахаад нэг хавс аваад би хоёр хавсан зэрэг амьдрахгүй шүү дээ. Тийм шүү дээ. Нэг л хангалттай. Тийм үү? Хоёр машинаар нэг нь зэрэг суугаа явахгүй нэг л машин багт хангалттай. Тийм үү? Яг тийм учраас тэгэл илүү дутуу юмдаа хүүхдүүдийнхаа боловсрол зориулна. Илүү дутуу юм гарвал нөгөө тамирчин хүүхдүүдийнхаа амжилтанд нөгөө хэдийгээ яаж яаж чинь би чинь ганцхан юу байхгүй гоос ганцхан ивээн тэтгэгч гэдэг утгаараа биш. Би нөгөө хэдийгээ сэтгэл зүгийн ямар байна гэдгийг яаж байна, орой үз уцсаж байна, ойртой байна, хоол унд нь яаж байна, бэлтгэл яа, өнөөдрийн бэлтгэл ямар байна гэж. Баян л ерөөсөө тэр бүгдийг асуугаад ингээл оройтой байж идэг. Одоо дасгалж явуулагч сэтгэл зүйч одоо юм хийн шүү дээ. Өөрөө мэрэгжлийн гэдэг утгаараа. Одоо мэрэгчлэрээ би ч бол ажиллаагүй. Сүүл нэг хэсэг чинь бол бас яг одоо цогтой 2 одоо яста тэр нэг нөхдүүдийн үед бас хүн юм ярьдаг шүү. Одоо дуусгаа мэдэн штэ би тэр үе чинь. Тийм штэ яг. Тийм манай цогтой 2 чинь үндсэндээ бүр өргөдлөвчээд би Азийн тоглолтод би заавал төрүүлж ирнэ. Төрүүлэхгүй бол би ирээ зардлаа. Би өөрөө төлнөө гэдэг. Ингээ өргөдөл өчөж яваад Азийн тоглолтод төрүүлээд ирж исэн хүн штэ. Бас тэгэхээр тэр гайхамшиг яриад хүнд манай ах хүртэл бас шгшээгийн тамирчин байсан. Одоо тэр ламсран гээд Канадад амьдарч байгаа. Би чинь оюутан багтаа манай гэр арангаад би оюутан багтаа ламаахын гэрт нь манай ламаах чинь бас манай 4-р курсын төгсөх курсын оюутан. Би 1-р курсын оюутан. Би тэр чинь нэг сургууль ингээл ах чинь бас шгшээгийн тамирчин. Ийш тийшээ уралдаанд тэмцээнд явах гал зардал мөнгө олдохгүй тэр үуч бас хэцүү байлаа шүү дээ бас. Тэгэхээр дурсамжаа ярьж байгаа нь хүн юм ярьдээ шүү. Хэцүү аюултай. Зундаа бол энэ дээр цагаан суугаад тийм энэ дээр ингээд суугаад ингээд нааш нөхдөдөө ирээл ингээд суучхад бол манай энэ тогтохтой үнэхээр тийм байна. Агаар магаар ч гэсэн цэвэрхэн ерөөсөө. За энэ бөмбөрцөг тэг хүүхдүүдэд нэг одоо аав нийшээ яваад ирлээ тийшээ яваад ирлээ гээл. Одоо та ном сайн сурвал за зочин ирэх нь дээ. Зочин. За чи ногдож болсон би бас нэг нууц байгаа. За. Манай хоёр охин маргааш нэг армийн дэлхийн авралт явах гэж байгаа. За. Тэгээ орой ирж хоол идэнэ гэж ярьсан байсан. Тэгээ би чамд хэлэхгүй. Сайн байна уу? Саяны баяр хүргэе. Баярлалаа. Бидний бахархал гайхалтай байна. Баяр хүргэе. За. Ирээдүйн дэлхийн аварга орж ирж байна да бас. За тухай. Гүй цагаан илам бишээ. Би энэ хүүхдүүдэд итгэдэг байхгүй юу? Хүмүүс одоо тэгээд авраг болоод ирэхээр ер нь хүмүүсийн хандлага хэрэг өөрчлөгдөж байна. Яг хөө тэгэл бүгд бахархаал. Тэгээ гол нь надаар биш мэдээж монголоор бахархаж байгаа. Монгол охтууд бол дэлхийн аварга орж ирч чадчихээн. Тэнцвэрч аваад өгөр за бас эмэгтэй хүн талаасаа эмэгтэй хүн ч гэсэн ингэж бас барилдаж чаддаг юм байна. Дэлхийн аварга чаддаг юм байна гэд тэрүүгээр аягүй их бахархаж хүмүүс гоё ярьж байгаа. Дэлхийн аварга таажууд нь байсан цуг байсан. Яг л Булан дээр ирсэн шүү дээ. Булан дээр бүр ирсэн. Булан дээр цогтой багш битэр чинь булан дээр. Гэхдээ битэр нэг олон юм яриаггүй л дээ. Та зургтын бичлэг харсан бол яаж байгаа. Хос хоёр багш алчуур сэвэл туслах юм шиг би ерөнхийн юм шиг 2-3 зөвлөгөө. За ийм энэ дээр энэ чинь болж байна. Энэ чинь болохгүй энийг анхаараарай. Өсвөл ийм биш. Түнс ингээрээ тэгээрээ тим хийгэрээ ингээрээ гэсэн хэтэрхий гэж дарамт нь ерөөсөө урд нь бид нар бүх юмыг хангацсан байсан учраас өөрийн чөлөөтэй барилдуулъя л гэж бодсон ерөөсөө. Тийм. Ерөөсөө саваа явцсан тий. Сайхан маа сайхан хэрэг багтсан. Цунгоо бас өрсөлдөлтөө бас их даваа ичсэн. Тийм. Бас дэлхийн төлөө судалгаа сайн байсан. Яг тийм их даваа ичихэн төлөв ерөөдөө бэлтгэлтэй. Ерөөсөө л тийм байсан. Бас хин нэгэнтэй тэтгэрхий ойрхон барилдах гайгүй бас мэдээж бэлтгэлээр өөрийгөө бас тэмцээн дээр өөрийгөө баг цавахын одоо баг цус гаргахын тулд бэлтгэл дээр илүү хөлс хүч хөдөлмөрөө их зардаг. Тэгээ тийм болохоор бэлтгэл гаргана гэдэг чинь өөрийгөө бас тэр хэмжээгээр амрааж ийн гэсэн үг. Пеналийн барилдаан хүртэл тийм юм шиг. Пеналийн барилдаан дээр юу байдаг бүгдийг зориулах хэрэгтэй. Ядарна гэсэн ойлголт байхгүй тийм. Одоо байнгын форм хадгалахын тулд өдөр тутам бэлтгэл хийх үү? Байнга л. Өдөр болгон тий. Тий. Зарим өдөр бас амралт бол бай. Хаяа бас амарч бие тархиа бас амраадаг. Тэгээ мэдээж эренгүүтлээ бас дараагийн цэргэн дэлхийн аварга байсан. Тэгээ тийм болохоор эренгүүтлээ бэлтгэлтэй орсон.
цэргийн дэлхийн хот одоо маргааш явлаа. Тэгээд эдгээр нөгөө маргааш явах гэж байгаа учраас орой хоол идэх шүү гэх. Би явж чадахгүй. Би чинь одоо 7 том тэмцээнд бас хажууд нь байлаа шүү дээ. Бас энд бас ажил ихтэй. Тэрийг одоо энэ хоёр охоор тэр ажил ихтэйг нууцыг манай хоёр охин хэлж яагаад энд үлдчихэж байгаа вэ гэдэг. Тэгээ аргагүй ихэнд энд үлдчихэж байгаа. Тэгээ манай захирал нь бас зөвхөн ингээд бит хоёрыг бас ивээн дэгдэггүй. Бас манай цаашдаа чөлөөт бүхүүд ингээд сэтгэл зүрхээ зориулж байгаа амжилт гаргах их орныхоо нэрийг гаргах гэсэн өчнөө олон хүүхдийг ивээн дэгдэг. Тэгээ тийм болохоор бас тамирчин бид нарт хамгийн чухал зүйл бас заал, бэлтгэлийн бааз, мэдээ цэвэр агаарт гоё газар тийм заал хэрэгтэй байдаг байхгүй юу? Манайханд бол ер нь тийм юм их тутмаг шүү дээ. Тэгээ ерөөхдөө бас хотын төвдөө тиймэрхүү заалууд их байдаг. Тэгээ манай захирал маань бас Батсомбөрт бид нарт зориулж бас 6 дэвжээтэй заал барьж байгаа. Энэ бол маш том хөрөнгө оруулалт шүү дээ. Тэр одоо бэлтгэл чинь за зөвхөн ивэнд итгээд юудын цалин мөнгөөр хангах биш. Эдгэр чинь бас дэлхийн тэр нөхдүүдэд өрсөлдөхийн тулд одоо зөндөө хэрэг болдог гэсэн. Одоо уурга муурга асах витамин гэж авах тий. Тэгэл одоо сэргэлтийн бэлтгэл гээл одоо агаар ус бас хэрэгтэй юм чинь. Тэгээд Батсомбөрт манай нэг газар үү тий. Яг голын ирэг дээр. Зэндээ би нэг 6 дэвжээтэй ганцхан чөлөөт гэдэг юм байхгүй. Жоо одоо бас бус олимпийн төрөлд ордог спортод гэдэг ч юм уу тий. Хөл өмгийнхэн ч гэдэг юм уу. Төлөвлөж байгаа юм их байна л да. Гэхдээ хүн багаас нь эхлээл ингээд яваад байвал нэг хэдэн жилийн дараа зогсчимтэй болчихвол хүүхдүүд маань нэг заал тамхинд санаа зовх юмгүй бэлтгэлээ хийгээд ингээд байж байна. Одоо яг хүн болгоноос л асуудаг байх. Гэхдээ ер нь яг ингээд дэлхийн хэмжээнд дээр нөхдүүдийг атгачаад хажуудлын 3 давцсан дээр хэдэн нөхдүүдийг зогсоочоод өөрөө дээр нь гараа зогссон яг тийм ингээд нэг далбаа ингээ мандж байхад яг ямар мэдрэмж төрдгийг вэ? Ер нь хүн болгон тамирчин болгон янз бүрээр хэлдэг. Гайхамшиг шүү дээ. Яг ямар мэдрэмж төрж байна? Бүр нэг ингээд сэтгэл тайвшраад бас энэ төлөө олон жил зүтгэж байна. Тэгээд болохоор олон жилийнхаа зорилготой үрэл бахархаал, улсаараа бахархан төрөгийн далбааг харж дотроо залбирна. Тэгээд яг бүр дэвшин дээр ялцсны дараа бол бүр би яг багш нараараа амар бахархсан. Тэгээ болон дээр баярлаа зогсож байгаа манай хос өгш юм эмоцыг харсан баг тий. Тий. Алчуур эргүү бай. Алчуур эргүү. Тэр ч одоо тийм бас их юм эзэн багш тэр чинь шүү дээ тий. Ингэдэг байхгүй юу? За юу гэж шүү дээ. Яг тэр 6 минутыг дуусгах тэр акшнд за энэ барилж байгаа хүн бол тодорхой тийм ээ. Тэгэхэд хүлээж сууж байгаа та. Булан сууж байгаа бид нар үзэж байгаа монголчууд телевизээр үзэж байгаа монголчууд хурдхан тэр минутыг дуусгахээс хожиж явж байгаа шүү гэдэг тий. Тэр цаг нь явж өгөхгүй. За юу. Хожигдж байгаа үед бол тэр баг нүд нэгээл харахтал тэр цаг дуусгаад тийм хэцүү байдаг байхгүй. Тэгэхэд энэ байж хажууд нь бид нар байж идэг тийм ээ. Тэр бол үнэхээр гайхамшиг. Бүр сүлд яг алтан медаль аваад ингээд гараад ирэх гэсэн чинь уйлахсан, уйлж чадахгүй. Бүр тийм шоконд ороод. Тэгээ Пүрбаатар гавьяат битэрийг хосоор огш битэрийг ингээд бэлтгэлийн заалд ингээд угтаад авсан чинь битэрийн нулимс зүгээр сад тавьсан. Тэгэхээр Пүрбаатараа тэрээр бид дөрөв чинь уйлтаал тэнд ёо тэр бол гайхамшиг. Тэгэл төрийн дуулаа тэнд чинь сонсоол ингээд дагаа дуулах гэхлээр хоолой зангираа дуулж чадахгүй шүү бид нар. Тэр бол гайхамшиг. Үнэхээр төрийн дуулаа ихсгэлүүлнэ гэдэг үнэхээр гайхамшиг байна. Та нар юм гавья. Спортын хамгийн гайхалтай нь биднээс нэгтгэж чаддаг л байдаг. Орныхоо төрийн далбааг харийн дингэрт мандуулах. Ерөөсөө гол зорилго нь тэр. Түүнээс тэр ямар спорт хорооны үг, тэр спорт хорооны үг байх нь хамаахгүй. Тэр бол хамаахгүй. Айл нутгийн хүүхд мөд ерөөсөө хамаа. Үндэсний хүүхд бол байж болно шүү дээ. Тэр нутгийн тэр цумын уугууч гэдэг ч юм уу. Тэгэж дэмжих нь зүй ясны хэрэг шүү дээ. Тэгэхэд их спорт гэдэг юм чинь их орноо төлөөж явдаг учраас эн чинь бол гайхамшиг байхгүй. Манай охины бэлтгэл хэр ангаж байна? Сайн байгаа. Сайн байгаа юу? Тий. Ихж байгаа дагаад маш хурдан сайжирч байгаа. Энэ манай хоёр чи яасан штэ сая нодлонгийн улсын аварга 16 оны улсын аварга 17 онд бараг төрүүлчих шахуу яаж байгаа мөнгө медаль авсан штэ манай охин чи. Одоо Монголын Опенд хоёулаа төрүүлсэн. Гайхуулчих юм байна. Тий. Гайхуулчих юм байна. Монголын Опенд хоёулаа төрүүлээ. Тий. Хоёулаа төрүүлээ. Амар гоё баярлалаа. Орхоныгоо ирэхэд бол гэдэг юм хайрцагласан тийм хайрцагт бид нар оруулсан гэдэг. Тийм тэр тэгээд тэрийг ер нь яаж тэр хайрцагт орох нь зөв юм уу одоо чинь ямар авсан зөв.
ингээл нийт нь ингээл хайчаал ингээл тий нийт дунд нь ингээл хайчаал ингээл бэлтгэлээ ингээл байж болохгүй асуудал. Яа ингээл татаалчлал ингээл нэг хүүхдийг ингээл барайл за ийм дээр чи ингэж ингэж за одоо чи энэ сорил барилдаан дээр инглээ шүү тэглээ шүү. Энэ дэлхийд пенальт зоосууч бүгдийг мэдж байгаа юм. Энэ алдаа гэж бүгдийг тэд нэр засч өгөө. Манай Наранбаатар гавьяат цуг бэлтгэл хийсэн шүү дээ өөрөө орхонтой цуг. Тэгэл ерөнхий юмыг мэдсэн. За багийнхаа наад хүүхчи юм дуулгана шүү. Түүнээс мөнгө гэж би ярихгүй шүү. Тим хүлээж авахгүй шүү. Наа хүүхч одоо мөнгө хүрэл гэж тим ойлголт байхгүй шүү. Наа хүүхч одоо дэлхийд төрөх болцсон. Тэр хүн чи өөрөө цуг бэлтгэлийгээд мэдрээд байна тий. Барилдаа хийсүүч мэдрээд байна шүү дээ. Өөрийгөө мэдрэх юм уу? Ер нь яг бас бэлтгэл дээр хийж байгаа. Ер нь ингээ бие задраад гэдэг юм уу? Мэдрэгдэх юм. Үнэхээр гоё. Ер нь би нэг бяртаа байх нь вэ шүү. Тэгээ яг ингээ өөрийгөө мэдрээд ирэхээр илүү өөртөө ихтэй. Тийм болж байгаа. Тэгээ нам бах байна. Манай бас Монгол Улсын гавьяа тамирчин юм учрах маань байна. Бас мантахах өөрийнхөө бэлтгэлээж байгаа бас анхаарал тавина, лам гармаа маань анхаарал тавина. Тэгээ яг ингээд тэр хідэн хүмүүсийн тэдний ерөөсөө өгдөг зөвлөгөө юм хоорондоо адилхан. Тийм болохоор яг намайг тийм яг дэлхийн аврах төвлөрсөн бэлтгэлийг ер нь яг бүтэн жилийн турш хийлгэсэн өнгөрсөн жилийн олимпиасаш. Тэгээ тийм болохоор яг л үр дүн сая гарлаа. Дэлхийн давцанд нэг Монгол гараад үдчих яхад бол медаль авч тэр жуудан байна, үндсэн байна, юу нэ бокс нэ хамаагүй Монгол хүндийн тугаан мандуулж байна гэдгээр л гайхамшиг. Гэлалаа. Юу гэж хэлэх вэ те? Танд бас гэлалаа. Тийм одоо дэлхийн давцанд ингэх бүх боломжоор хангаж байгаа. Үнэхээр сайхан байна. Гайхалтай. Өрөнгө нутгийнх. Тийм. Өрөнгө. За хотод хязаа орж ирсэн ер нь 2004 онд орж ирсэн. За 4 он хүртлээс Өрөнгөдөө сураад. Тэгээ 4 оноос орж ирээ 7 оноос эхэлж барилдсан. Яг хос хоёр багшийн хаашаа болоод. Яг 10 жилийнхаа өн дээр дэлхийн авраг болж байна да. Тэгээд одоо эмэгтэй хүүхэд чинь би ингээ барилдын энэ төр гэдэг ойлголт, тэр сэтгэл, тэр зориг ер нь эхлээд бууна гэдэг чинь хэцүү шүү дээ. Ер нь би чи эмэгтэй хүмүүс нэг барилдах нь ч одоо гэж бодох. Ер нь тэр мэдрэмж хизээ төрсөн бай. Ер нь би энэ барилдыг тэр цэцмээ бүр энэ их спортын бүр чөлөөтөөр барилдыг гэж шийдсэн хизээ вэ ер нь. Яг ингээ зургатаараас ингээ би өөрөө ч бас багийн хөдөлгөөнтэй ахтайгаа бас ноцолддог. Тийм хүмүүстэйсэн. Тэгэл ягаад чинь тийм хөдөлгөөнтэй ноцолцсон тийм юм дуртай. Тэгэл манай ах маань өөрөө барилдаж эхэлсэн. Нагцын маань 2 хүүхэд барилдаж эхэлсэн. Тэгэл тэднийг харахгүй. Тэгэл зургатаар бас чөлөөт бүхэн тэмцээн үзэл эмэгтэй хүмүүс барилдахыг хараад. Тэгэл тэднийг харахаар нэх гоё. Өөрөө ч гэсэн магадгүй ингээ явж болохгүй юм болов уу гэсэн бодол төрвөл. Тэгэл нэг өдөр бэлтгэл хиймээр санагдал ямар санда. Үеэлха манай ах тэгээ хөлөө хөлөө болцсон байсан жил. Үеэлха нэг ихчдөө хоёроо би ерөөсөө л алтер спорт ороод ч бэлтгэл хиймээр байна гэл. Тэгсэн чи тэр хоёр өглөө намайг за хуцаа бэлтэж маргааш өглөөсөн цагаас явна гэл. Тэгэл өглөө хуцаа бэлтгэл лагаж чаа шууд тосоо өгч намайг гартуулж өгөөл. За маань шинэ хөвгт шинэ охин ирлээ гэл. Эмэгтэйчүүдээс барилдах нь ховор. Тийм болохоор эмэгтэй хөвгт очихоор бас дуртай. Тэгэл очих гэхдээ манай алтер спорт хороо ерөөхдөө их олон охинтой байсан босод клубыг харьцуулахад манай багш хоёр огч бас олон төрлийн хүмүүс бэлддэг ш үндэсний бүх бас жудоогийнхан бас заримдаа туслана, боксийнхан хүртэл бас мэх зааш, боксийнхан ч бас заримдаа мехний юмд орж бэлтгэл хийдэг гэсэн байхгүй. Тэгэл юм болохоор асуугч намайг айгүй дуртай аваа шууд бэлтгэлд оруулаад. Тэгэл өнхрөлтөө сураал эхэлж байгаа юм чи. Амар гоё. Дэвжин дээр ингээл гიშгээл зөөлхөн дэвжин дээр нацалтаал. Тэгэл эхэндээ бол өсвөрийн жоох хүүхдүүд ихэвчлэн нөгөө хоорондоо нацалтаж тэгж хийв суулгадаг. Тэгээ би дандаа эрэгтэй хүүхдүүдтэй их бэлтгэл хийдэг гэсэн. Тэгэл тэднэрт зодуулаад тэгэл ээждэг гэсэн чинь. Тэгээ бэлгэлээр бид нар чинь тоглож эхлэн тоглоом ширүүсэл задуулаад л усч байгаа юм чинь. Тийм байхаа ер нь амархан юмыг даваад тэр дэлхийн хүүхдүүдтэй саваад ингэж байхгүй шүү дээ. Бас л нэлээд хүнд юмыг давж ээж дуулна чинь тий юм болно шүү дээ чинь. Бас эдгээр чинь янз бүрийн бэлтгэл хийхгүй таслах үе юм уу байна. Тэр үед бол багш гарын амтдаг үү чинь. Манай дүүнэр бол эмэгтэй дүүнэр бол айгүйх задуулж манай атхан жургал нусаагүй шүү. Мөн ч их задуулсан. Би бас харьцангуй гайгүй багшийнхаа үгэнцээ ардаг. Би бол цөөхөн задуулчихсан. Би бас гэртээ жээ тавтаач юу задуулж байгааг үссэн шүү. Тийм болохоор хосоо гэх юм намайг айгүй эрхлүүлдэг юм аа. Ер нь тэгээ яагаад анханаас ер нь Солонгос руу ерөөхдөө ингээд Далайн байц центрыг хийж
Одоо л энэ байгаад шүү дээ одоо тий. Тий шүү дээ. Тийм. Манайхыг одоо ингэ манаалыг авдаг юм. Ногоо эмблемээр нь энэ эмблемээр нь хүмүүс бараг тийм. Уудаар л таньдаг. Түүнээс нэр усаар нэг сайн мэдэхгүй л дээ. Одоо яг энэ байна л да хүн болгоны мэддэг. Одоо яг л энэ байна л да. Тэрнээс хойш ер нь бол аюу олон бүтээгдэхүүн болсон л да. Одоо 10 төрөл багш нийтдээ. Тэрийг бараг мэдэхгүй байгаа хөө манайхан. Тийм үү. Тэг ер нь бол 10 төрөл болсон. Анх ганц энийг үйлдвэрлэж ирсэн. Тэгээ дараа нь жижиг гээл тэгээл. Тийм яг энэ чинь хэлээд. Шүлнэх гээл одоо зөндөө салаад хүртэл хийж байгаа одоо манай. Далайн байцааны салаад хийсэн. Яа далайн байцаа чинь бид маш сайн мэзтэй. Йодор баялаг учраас далаагаас гардаг. Тийм. Тийм. Состолжуулах үйлчлэгээтэй ер нь тэгээ ягаад ах ер нь солонгосоос ерөнхийдөө бизнес ингэж эхлүүлсэн. Ер нь далайн байцаа. Би чинь солонгос 1995 онд 93 оноос анх эхэлж монголчууд явсан шүү дээ. Тийм. Тэгэхэд 95 онд анх Солонгост очиж ажиллаж үзье гэж бодоод явсан байхгүй юу? За за. Тий, тэгээд ирж очиод 98 он гээд ирж очиод 2000 он гэж ирж очиж байж байгаа. Ер нь ажил хийж ингэ байж хахаар нэг доктор шууршилтай нэг үйлдвэр оруулж ирээ гэж бодоол. Тий. Тэгэл энэ анх эхлээл за хинч мэдхгүй анх эхэлж хинч мэдгүй хинч таньдгүй далайн байцаа гэж юу энэ хараа юм юу юм гэж далайн замгал гэж хүмүүс ярьдаг тийм ээ. Тийм байсан. Тэгээд хүмүүс эдэн сурсаар гал тэгэл гэр бүлийнх нь Солонгос явна Азийн орнуудаар явна далайн байцаа гэдэг юм энд ирээл аваад хэрэглээд ингээл ясаар гал. Одоо манай харилцагч нар арга битэрийг харуул таних баг. Битээс ч өөрсдөө ингээл торон хийгээл тараагаад явдаг. Хуудаар ингээл явдаг гэсэн байхгүй юу? Хоёр торонд ингээл хийгээл барьцсан шарт торгээ байдаг гэсэн ш тэр үед чинь тэрэнд ингээ хийчихэл хоёлаа. Тэгэл та нэг 5-ыг аваад үзчихэж та нэг 5-ыг аваад үзээч гэл гуйгаал нөгөө лангооны гэгч нарыг гуйгаал. Тэгэл хүмүүс чинь тэгэл юу ингээл айгүй уурлан зарим нь гайгүй за яг аваа тавиад үзье гэл ингээл анх тэгэж тавьж үзэж байгаа л. Тэгэл сүүлдээ нөгөө хүмүүс таньнаад эхлэнгүүт чинь уцаар захиалга авдаг болоод битээр чи. Тэнгүүд чинь барлуулагч энэ төр хэрэг болоод ингээл баг багаар үйлдвэрээ томруулах шаардлага болоод маш баг 3 удаа ингэж чатчтаар ингэ томруулсан шүү. Битэрийг ер нь бол харуул бүгдээрээ таньж байгаа тий. Угаасаа ингээл нөө захаар юугаа тараагаал явж идэл ингээ зарим лангууг өнгөрч ингээ хөөе байцаа гэж араас ойрлоо. Бүр тийм нэртэй хойлоо бүр тийм болтлаа тэгэж бизнес эхэлчихсэн байхгүй юу? Тийм бүр багаар хойлоо өөрсдөө барлуулалтаа хийгээл нэг өрөөнд нь үйлдвэрлэл явуулаад нэг өрөөнд нь өөрсдөө нэг офисаа хийгээл ерөөс хоёр өрөө бизнесийг хийгээд айгүй хэцүү л дээ. Хүмүүс нэг далайн байцаа ашигтай гэл ингээл орж ирчих гэлээд байхгүй орж хийж үздэг. Тэгэхээр энэ нөгөө өөрөө далайн байцаа гэдэг чинь улирлын чанартай бүтээгдэхүүн байхгүй юу? 2-оос мөн 3-аас 5 сарын хооронд далаагаас гараад байхгүй болчдөг. За за. Тий, ерөөсөө өвөл гардаг. Яг ингээл гэхдээ хит их хүүтэй өвөл бол бас их ургацмуу. Хит их халуун өвөл бол далаад халуун байх юм бол бас ургацмуу. Яг тодорхой хэмжээний температур, далайн температур тодорхой хэмжээнд байх юм бол маш их гардаг. Тийм бүтээгдэхүүн байхгүй юу? Тий. Тэгээд энэ хүмүүс ингээл далайн байцаа ашигтай гэдэг ингээл орж ирчих гэдэг тийм байхгүй. Энэ чинь яг ингээл 3-5 сарын хооронд далаагаас гараад байхгүй ч тэр үед жилийн хэрэгцээнийг бэлдэж чадвал бэлдэж чадахгүй л тэгэл 4-5 компани орж ирээд хийгээд яасан. Тийм. Манай нэг солонгос өвэм хоёр байдгийн солонгост. Тэр юм баг аав ээж хоёр шахуу болцсон. Одоо манай хоёрхан миний охин шиг л байгаа зү. Яг тэрэн шиг л бид нар бол яг тэр солонгос өвэм-ийн хүүхдүүд. Жил болгон хүүхдүүдтэй очино. Гэрт нь байна. Тэгээд одоо 80 гарцсан өвгөн л дөө. Бас яг энэ далайн байцааны үйлдвэр ажиллаж ирсэн. Тэгээд одоо бол тэр манай өвөгийн сэтгхүү бол манай үйлдвэр Монголд байгаа гэдэг сэтгхүүгээрээ явж байгаа. Тийм воёнтай хоёр өгсөн байдیں۔ Тийм. Тавьж одоо тэгээ хоол ноолыг дэглэм барих уу? Янзын энэ хоёрынхаа захиалгаар хийж байгаа шүү дээ. Бид хоёр дандаа хоол бэлтэж өгтэй амар гоё. Тий. За. Хоол амар тэгээд. Мөрч хоол юм байна. Авч байгаа болохоор бид хэд. Өнөөдөр орой цуг хоол идэгээ ярьсан байсан. Тэгээ би энэ хоёрыг ирж гин гэж бодохгүй юу? Хаалгаа. Ихлээ. Тий. Дахиад нь чэйг бас ийцэн шүү. За. Урилгагүй зачин тий. Тий. За. Хоол ив зав байхгүй шүү. Шүглөө. Айгуу гоё сэрдэн шүү дээ. Тэгэл хүн болгоно цаанаа л гоё. Бид нар чинь дэлхийн. Тэгээ манай энэ баг охин чинь пошд бас пенач боломж байсан юм аа. Тэгээ өмнө бас барилж үзээгүй нэг германтайгаа хоёулаа 19-оор ажигдчиход. Тэр герман манай охинд Монголын опонгоор хожигдсон Оросууд
хожигдчихж байгаа байхгүй юу. Тэр хожиг гараад ирсэн бол бас л пенальтаад гоё явах байлаа. Тэгээд манай Батхан жаргал их дүгнэлт хийсэн л дээ. Испанд очихдаа би заавал медаль аавна гэсэн. Эхний тойрогт Америкийн 1 номерын 50 чиг цэвэр очсон. Тэгээд энэ хоёр чинь Испанд орхоо алтаа Батхан жаргал хүрл аваад хоёр охиноо медалийн зөвлөгөөд зураг авахудаа зогсож байгаа. Тэр маадгар хүн. Яа, хас хоёр охин шүтээр бол үнэн кап шүтээ. Хоёрхан тамирчинтай Испанд бууж байгаа шүү дээ. Тэгээд хоёулангийн медальд хүрчээд зогсож ийн гэдэг бол. Тэгээд тэр бас Олимпийн юуны дэлхийн аваргын өмнөх бас том сорилго болсон. Тийм байна. Тэгээд тэр дэлхийн аваргын өмнөх надад бас гоё. Тийм чухал тэмцээн байсан болохоор хоёуланг намайг оролцуулж өгсөнд бас амар баярлж байгаа. За тэмцээнд урагшаа. Маргааш мордож шүү дээ, тийм. Маргааш айрын дэлхийн аварт хоёлаа явна. Би энэ хоёр айрын дэлхийн аварт би бол хоёлаа төрүүлээд ирэх байх. Дугаваа. Зүгээр л саваад ир заа юу. Тэр хоёр төрүүлж мөрүүлж дугаа бас нэг итгэл гэж байна. Тийм ээ, тийм зүгээр саваад ир шүү заа. Өөр ямар ч асуудал байхгүй. Хүн нэр амар ингээд өтгээд ингээд явуулаад итгэхийн даах нэг амар гоё. Тэгэхэд мөчнөө олон итгэлийг алдаад ирэх бас амар өссөн шүү дээ. Өнгөрсөн жилийн Олимпиад. Гэтэ тэгж битгий бод. Бид нар чамдаа итгэсээрэн байгаа. Тэгж би олон хүн тэгж итгэлийг алдахгүйгээр. Бид нар итгэсээрэн байгаа. Уучлах цагтаа бид нар бас чамайг асуудал уулзсан уучлан та хоёроо. Бити тийм тесттэй барил. Угаасаа савхаас байхгүй. Би энэ хоёр Орхон ч бас хэлсэн. Ганц дэлхийн аваргаар тогтохгүй. Одоо цаашаа өшөө юм байна. Өшөө юм байна. Би сая өнөөдөр мэдээ уншиж юу нэ Францад 2024 оны Олимпик Францад авахар болчих. Яагаад 16 онд дэлхийн аваргыг Францад авч болсон юм. 24 онд дахиад Францад Олимпийн аваргыг дахиад авч яагаад болохгүй. Цаг хугацаа чадвар бүх юм байна. Би бас сая өнөөдөр мэдээ үзчихэд бас бэлгчээж л үү. Зүг тий. За хоолой эцгээ. Хитрхийг яриа хоолч хэдүүлэхгүй. Яриул түүх их вэ. За, хоёул гаргаж хөө. Гаргаж гээ за. Одоо жинд хүчтэй өрсөлдөгч нар нь аль улсын нөтүүд байна ер нь? За бас Япон, Америкаас бас хүмүүс байгаа шүү дээ. Та Америк тэгээ мэддэхгүй тэр Африк гэлц. Гинт амар асууд гарч ирж шүү дээ. Хятад байна. Хятадууд бол сайн дунд чиндээ. Сая харин бас дэлхийн аварт хятад ирсэнгөө. Манай хятад бас бэрцэн байж магадгүй эсвэл бас нутагтаа тэмцэнтэй байсан байж магадгүй. Гэтэ би тэр хятадтай бас өмнө пошт аврагын төлөө барилдаа байсан. Тийм болохоор тэр бас тэгтээ юугаа хиттэйсэн маа саяны Украины хожсон бас нэлээд сайн хиттэйсэн бохгүй. Тэгээ бас би дэлхийн аваргаар дахиад нэг барилдаж чам байна гэж тооцож ирсэн. Тэгсэн чи ирээгүй. Ирээгүй. Хөлөг хурдан байна уу? Хөлөг шанцтай байна уу? Амар. Амар байна. Хүмүүс их төвөгтэй байна одоо зураг мөрөг авахлах гээд. Одоо энэ тэнд явуулахгүй тэр байна уу? Бас нэлээд их хүмүүс тэгэл байнгын зураг авах гэл. Тэгэл явахтаа Монгол хүмүүс хүн болсон. Гэхдээ хит их тэштэй барилдаж болохгүй шүү дээ. Монгол хэтгэлийг алдахгүйгээд өөрийгөө зовоож болохгүй. Бид нар чинь зүгээр л дэмжиж байгаа улсууд шүү дээ. За. За морд амжилт хүсье. Шанстай байх болтугай. За. Гайхалчаад ирээрэй мэдөө. За сайн яваарай. За. Дүүгээ өргөж чи болгоомжтой араараа отхоо. Орхоо. Дэлхийн дэвжээ штэ. Тийм штэ. Дэлхийн дэвжээ. Дэлхийн дэвжээд үзэх гэж явж байгаа штэ. Айрам ч гэсэн бас дэлхийн дэвжээд үзэх гэж явж байгаа шүү дээ. Тэгэлгүй яах вэ? Тэр сүүлд тэр юуны Олимпиар манай хоёр дасгалжуулагч маань цамцаа шидлээд дээгүүрийн зүтгэлгээд нэг боо юм болсон доо. Гэтэ тэр бас нэг бодлыг харахгүй байсан. Тэр хоёр багшийн хувьд бол үнэхээр юм хүн бид нар ч одоо 36 жил хүлээсэн медалаа одоо аваад алдгаад тэр багшийнх тэр тамирчныг дасгалжуулагч гэсэн багшийнх сэтгэл зүй ямар байх вэ?
Нэг бол бурууд гарах байхгүй. Би ч байсан тийм л үйлдэл гарах байсан баг. Өөр хүмүүс мөр тэгнээс аюултай үйлдэл гарах байсныг хэлж мэдэхгүй шүү. Тийм үстэй. Тийм шүү. Тийм үстэй. Монгол их орны медаль шүү дээ. Тийм үстэй. Харамс манх нарангийн медаль биш. Тийм ээ. Тийм үстэй. Би бол тэгж л ойлгодог юмсан. Гэхдээ хэдхэн секунд манай авраг маань бас уг төвчсөн бол тий. Тэр тухайн үед энийг хоёр талаараа ярьж болно. 36 жил хүлээсэн медалийг хүн авцсан хүний сэтгэл зүй ямар гөөрөлттэй байх вэ те. Тэгээд тэрийгэ буцаагаад алдахад тэр багш нар үзэж байгаа бид нар хүртэл үйлчилсэн биз дээ. Тэр бол хэцүү. Хэлэхэд хэцүү. Заарай. Гэмэ харамсан маш. Тэр хэцүү. За цагаар олж ин. Бүгд маань унтаж аврах чаг шиг байна. Тийм, маргааш өглөө хичээс цэцэрлэгтэй. Цэцэрлэгтэй. Саяхан энэ гэрт дэлхийн авраг байлаа шүү дээ. Тийм шүү дээ. Тий. Бид нар л одоо нэг тоохгүй байгаа болохоос дэлхийг гайхуулчаад ирсэн хүн ингээ хажууд суугаад. Хүн ч үү дээ дэлхийн авраг гэдэг цолыг хүртэнэ гэдэг бол хүнд. Би яг хажууд нь мэдрээд байж ирсний хувьд бол үнэхээр хүнд дээр дасгал сургуулалт бэлтгэл сэтгэл зүй тэр бүгдийг бэлтэнэ гэдэг бол агуу. Сайхан байна. За цагаар болсон байна. За. Одоо та нар маань унтаж амрах бах. Тэгээ та. Би бүгдийг явж байгаа. Тэнд өрөөнд орд хүнжил гоц байгаа. Наадхны шиг нэг хэрэггүй хаа та. Тийм үү? За. Тий. Ер нь гэр бүлд хүүхдүүдтэй ер нь бол аав ээж хоёрын харилцаа, хүүхдүүдийг харилцах энэ төр их үлгэр жишээ шүү дээ. Ер нь тэгэхээр гэр бүлээр хүүхдүүдтэй нэг тийм үлгэр жишээ үзүүлчих хийсэн гэж боддог нь юу вэ? Ер нь гэр бүл наацхийн ерөөдөө хүүхдүүдэд хүртэл илэрхийлэх нь ер нь. Ингээл аав ээж хоёр нь ингээл үйлдвэр ажилуулаад ингээл зүтгэл ингээл ахлаар манай хүүхдүүд хардгал та ажилтаа байна. Ээж хайч аав хайч гэл ажил дээр байгаа ингэж байгаа тэгж байгаа. Тэр хүүхдээс л ингээл хөдөлмөрлөх ингээд ажил хийж ээж мөнгө олдог юм байна гэдэг хүмүүжил авдаг юм болов гэж боддоо шүү дээ би. Одоогор бол хар багаас нь л ингээд үйлдвэрийн машин техник ажилуулаад чимээнд нь ингээд хэдий ингээд захирлна гэж байгаа нэртэй боловч би ч одоо үйлдвэрийнхаа бүх тоног төхөөрөмжөнд бүгдийг би засч янзлаад тохиргоог нэгээл ингээд явдаг юм шүү дээ. Тэгэл тэр болгоноос ингээд нэг техник сэтгүүч авдаг ч юм уу те ингэж ажилт юм байж гэдэг ч юм уу. Тиймэрхүү хүмүүжил авдаг юм болов гэж боддоо. Хүүхдүүдийн ер нь зарим хүмүүс явахтай заахын мөнгөтэй төгрөгтэй хүмүүс хүүхдүүдээ нэг сөрхий машин авч гол. Гэтэ тэр хүн юугаа зарцуулах нь тэр хүний асуудал л да. Гэтэ тэр хүүхдүүдэд хөрөнгө оруулах гэдэг нь яг ямар ойлголт юм бэ ер нь? Гүйрөөсөө л толгоонд нь л юм хийх шүү дээ. Тий. Би бол нөгөө намайг баг байхад манай ээж 23 дугаар сургуульд оруулъя гэд би тухайн үедээ сайн мэддэггүй. Орос хэлний үнд чирэг бол тэгэл үгүй бид нар орос хэлийг чинь сурахгүй гэл зүгээр сургууль ерөнхий боловсролын сургууль сураад дараа нь ингээл зах зээл эхлээл ингээл орос руу ингээл нааш цаашаа явдаг болол эхлэнгүүт ээж маань загнаж агаад намайг тэр сургуульд оруулчихгүй яава гэж би бодож ирсэн шүү. Бас тэр сэтгүүгээрээ би бас хүүгээ энэ том бандыгаа Америк сургуульд явуулдیں۔ Одоо төлбөрийн төлөөл. Тэгээ одоо л цэвэр англи хэлтэй. Сая 15 онд Лас Вегасын дэлхийн аварга болоход би бандыгаа авч очивол надаа орчуулга хийгээл хөнгөө орчуулга хийгээл битэр чинь дэлхийн аварга үзчихэл байсан. Би бол бас тэгэл хүүхдтэй бас хөрөнгө оруулалт тэгээд хэл ус сурахт нь хэрэгтэй юм хийж байгаа юм болов гэж бодож байгаа шээ. Гэхдээ зүрснэлнээс хүнлэг болох хэрэгтэй. Тий, тэр бол тодорхой. Тэгээд аав ээжийн хүмүүжлэр хүмүүжиж байгаа юм чи бас. Наадглал одоо ингээл эгчнэр нь одоо хоёр эгч нь ингээл үлгэр дуурайл үзүүлэл явж байгаа. Энэ хоёрыг зурагтаар хараад бас бахархаал тий. Бас нэг хүмүүжил юм авч байгаа байхгүй ч. Надад алтан медаль авцраараа ингээд. Тэгээд өөрөө том болохоор алтан медаль авна шүү дээ тий. Тий, ерөөсөө л тэр. Отгоо надаа алтан медаль авчирж өгөх гэж байгаа юм уу? Уцаар ярихлаараа тийм л юм ярьж байгаа юм чинь. Тий. Алтан медаль авахаар явлаа да. Мордлоо да. За унтаж авах ийшээ юм ба тий. Тий, ийшээ. За гэрлээ насах. Маргааш хэдэн цаг тусцаа хөлөө? За 7-д л усээ төхөө. Өглөөний цай уугаал. Тэгэл амарцгаая да. За тэгье. За баярлалаа сайхан амраарай. Сайхан амраарай. Хэмэр хотгоныг зорж ирсэн Батсол компани захирал
Батсайхан гэдэг энэ хөдөлмөрч энэ залуугийн бүгдээрээ хонжино. Энэ гэр бол өөрсдийн хүч хөдөлмөрөөр өндийсэн өдий зэрэгтэй сайхан амьдарч яваа олон залуучуудын бас нэгэн төлөөллөө. Монголын гайхалтай яруу найрагч Даш Балбаргуайн нэгэн шүлгэнд байдаг. Алдар нэр чи өөрөө хүрсэн бол ад жаргалын хаалгыг бусдаач бас нээж өг. Ачигч нь бас тэднэр бүү мартгэ гэдэг тийм сайхан шүлэг байдаг. Өөрөө амжилтанд хүрэхээ хажуугаар үнэхээр чөлөөт бүхтэй хайртай учраас, дуртай учраас дэлхийн дэвжэн дээр Монголын далбаа мандуулахад энэ бас хүний оруулж байгаа гавья ихвээ. Тэр сүүлд болсон Францад болсон алтан медалийн эзэн Орхон охины амжилт энэ хүнтэй салшгүй холбоотой. Өнөөдөр биднэрт зарим зүйлд их сөрөг хандлага гаргадаг. Жи бонсон хүн болгоныг магадгүй энэ тэрбум төрөний энэ хотгонд амьдарч байгаа хүн болгоныг офшорчин, лоерчин авилгалчид гэж хардаг. Гэхдээ бид нэр бор хөдөлмөрөөрөө өсч өндийсэн энэ залуучуудыг бас тэдэнтэй хотгож болохгүй. Үнэхээр багтам сайхан. Тэгээд үнэхээр багсж байгаа төрийн далбааг дэлхийн дэвжээнд мандуулсан эдгээр хүмүүсийн бас хүч хөдөлмөр тэр бас амжилтыг бас хамтдаа эзэмших хэрэгтэй хүмүүсээ. Тэгээд одоо ингээд удаж амраа. Сайхан байна. Сайхан амарлаа. Таны дагаараа сарай цэнгэг байна уу юу? Манай энэ ч нам гүмхэжтэй. Ерөөсөө л уулын анхаарал гэсэн үг. Ингээд шууд гараад шууд байгальтай харьцсан юм тийм. Ерөөсөө л тийм. Уулын алдал богдуул. Сая дэши би дээвэр дээр харсан чинь хоёр хүн сайхан уул руу алхаж байна. Өглөө. Сайхан тийм. За хичээлд явахд бэлэн. Хичээлд явахд бэлэн. Америк сургуулийн 5 дахь өдөр юу яадаг? Заавал форм өмсдөг. Зүгээр энгийн хувцастай очиж болдог. Бас нэг тийм сони юм байна. За кембаб. БАТСОЛ компани далан байцгаар ороосон. Тий яг байна. Одоо ихтэй ер нь манай худалдаа авсан сэтгэл зүй тэр одоо үндэсний үйлдвэрлэлд дэмжих тал руугаа ер нь мундаг болсон шүү. Одоостой мундаг болцсон харьцангуй үндэсний гэдэг юм бол хэрэгэлдэг болсон шүү. Гадаад хүчтэй миний хажууд нь Монгол хүчтэй юм байж байгаа. Энэ ер нь одоо атгалаад наазахын тээвэрлэлтээс ахуулаад те. Энэ тээвэрлэлтэд хугацаа ороогүй гэдэг утгаараа тэгдэм үү. Шууд үйлдвэрлээд дэлгүүрүүд нийлүүлж байгаа гэдэг утгаараа тэгдэм үү. Үндэсний үйлдвэрлэлийн юм ер нь харьцангуй сайн хөдөлж авдаг болсон шүү манайхаа. Тэгээ манайхны бас өөрсдийнх нь үйлдвэрлэгчдийн бас нэг Монгол хүний зан юм уу нэг гоё ирчтэй явж байгаа гэж сулардаг тийм хүмүүс худалдаа аваад итгэл үзүүлээд ирэхээр чанар мууддаг. Янз бүрийн олхны юм хийж эхэлдэг, цагаан эдээгээ идээлгэлэнгүүт гурил хойлоод эхэлдэг ч юм уу тийм. Тиймэрхүү л өөртөө баймаг байгаа тийм. Тэгвэл маань ингээл дэмжээл аваад яваал хамтдаа хөгжмөр байгаа байхгүй тийм. Би тэр нөгөө нэг Германд явж байсан юмыг л яриа л дээ. Германд 1800 оны үед үйлдвэрлэж байсан сосиск байгаа. Тэр үеийн хамт. Одоо очиод идэх маргааш очиод идэх яг л 1800 оны үеийн хүн идэх дуртай байсан хамт. Яг л тэр чигээрээ. Тийм л үйлдвэрлэлийг яг л төлөвлөгч байж лээ гэсэн. Тэр утгаараа л манай бүтээгдэхүүн яг л 15 жилийн өмнө ямар байсан яг л тэр хэмжээгээр л байж байгаа.
шүү тий. Уг нь энийгээ дэмжиж Монгол хүндээ мөнгө өгвөл тий. Тийм шүү дээ. Зарим нь одоо юу гэдэг далайн байцаагаа солонгосоос оруулж ирдэг гэхэлэр солонгосын хөрөнгө оруулалтаа гэж боддог байж магадгүй. Тийм биш. Манайх бол зөв 100% Монголын хөрөнгө оруулалттай компани. Тэгээд дэлхийн хэмжээнд үзэж байгаа нэгэ дэмжин. Тийм манай хамтдаа хуваалцсан. Тийм манай хэрэглэгч нарын л манай бүтээгтүүнийг сайн хэрэгжилжсэний л гавья. Дэлхийн аварга төрүүлсэн л гэсэн утгатай. Ерөөсөө тийм. Би бол тэгж л ойлгож байгаа. Манай бүтээгтүүнийг хэрэглэгч нар хэрэглэхгүй бол би тодорхой хэмжээний мөнгө олохгүй, тийм ээ. Би бол тэгж л ойлгох гэж байна. Тийм шүү. Манай дүүмэн томрол ямар мөрөжлөн болох юм? Хөлөн мөхч. За Роналдо болох юм биш үү? За хөлөн мөхч юм. За ингээд цаашаа мордё доо. Өглөө болгон тавуудад өрөж өгдөг үү? Тийм, өглөө болгон өрөж өгдөг. Дараагийн дугаар Танайд. Ерөөсөө Танайд. За бид төр хичээлд явлаа. За. Ханоосанд баярлалаа. За. Үнэхээр сайхан цайтай, үнэхээр сайн хаалтай юм. Юу вэ? Манай бүтээгдэхүүний дээж байгаа. Оо за. Баярлалаа. Далайн байцааны төлөвлөлтөд хийсэн байгаа. За манай хүүхдээ бөөн юм За байна. хөөд өгөр харин хөөд чи зориуллаа. За баярлалаа. Заавал хүсье. За сайхан дайсан. За яваа хоёул хоцорхосон юм. Хичээл нийтээс ордог лээ. 8:20 гэдэг. Аав наач чуу. Аян дэш шүү дээ. Одоо гараад ирэх бах та тий. Агаас. Хаваалцаа. За сайн хүн болоорой. Баярлалаа гэж. За хонооснд баярлалаа. Баярлалаа гэж хэлсэн. Тийм тэгээд хэмэр отхондоо үргэлж хэмэрэн дэрвж явах болтугай. За баярлалаа. Тэгээд та бүдийн бахарх шүү. Олон Монголын далбаг дэлхийд олон дамжлагчдад бандуулахыг хэмэрэн ирмэлзэж яваарай. За хэмэрэн дэрвж явах болтугай. Баярлалаа танд.